Сайн цаг ордгоо. Тэнгэр заяатай газар шүтэнтэй удаан загаатай хөтөн хөтөн монголчууд өнөөдөр хөр засны хайрын хүүхдийн энэ мэдэр есөн жавар тажин жахад энэ талбайдаар энэ орлоор цугсан байна. Монголчууд нэгж чадсан байна. Уухай! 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 Алтан Монголоос дорны их тал хүртэл соёл зоолоос өмнө их гол хүртэл монголчуудын дуугаар цуурай гэж байна. Монголчууд өнөөдөр шудраг ёсыг нэхэж байна. Монголчууд өнөөдөр төлөө цэвэрлэхийг хүсэж байна. Монголчууд өнөөдөр бүгдээрээ үр хүүхдийн төлөө, ирээдүйн хойчийн төлөө, удам судрын төлөө, Монгол монголоор байхын төлөө, Монгол их орнон аз жаргалтай амьдрахын төлөө энэ талбайд цугсан байна. Та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бид нар энэ талбай дээр ард түмэнтэйгээ төрийн гишээдэн зогсож байна. Бид нар төрийн ордонд ард түмнийхэн төлөөлөл болж үрэн дуурсан. Бид нар шаардлага тавьсан. Хуулийн дагуу хандсан. Дараа нь намынхаа хурлыг хийсэн. Тэр дэмжиж байгаа хүмүүс нь энэ асуудлыг зэгцэл бидний үүрэг болгосон. Одоо бид нар ард түмнээс нь туслах хүсэж байна. Бид нар энэ буруутгын ёсыг өөрчлөх ёстой. Бид нар энэ лицензийн наймыг зогсоох ёстой. Бид нар энэ газрын наймыг зогсоох ёстой. Бид нар уул усаа бохирдуулж болохгүй. Бид нар ургамал зовоогоор сүйтгэж болохгүй. Бид нар эцэг хүүхдийн энэ ариун сайхан газар нутгийг хөндөөлж болохгүй. Тэднийхэн алтан ширлийг өгөөж болохгүй. Тийм учраас монголчууд ирээдүйн хойчийн төлөө, үр хүүхдийн төлөө өнөөдөр цугласан байна. Гэхдээ монголчууд Монгол төрөө хүндэлдэг. Бидний зуран сахиулж байгаа энэ төрийн албан хаагчдыг хүндэлдэг. Монголчууд аливаад уужим ханддаг учраас энэ асуудлыг монголчууд өнөөдөр камер ярьж байна. Тийм учраас та бүхэндээ маш их баярлалаа. Бид нар цаашдаа шудраг усын эсрэг хамтдаа байх болно. Уухай монголчуудаа!